За сайн байна уу чи? Сайн байна уу? Баталсан Батартан байгуулагч ажиллаж байна сайн. Амжилт хүсье. Баярлалаа. Дэмжээрэй. Нэр дэвшиж байгаа баяртай байна. Тий, Эрдэнтеэс одоо нэр дэвшиж. Харин тий. Олон жил бас Эрдэнттэй. Нэр дэвшиж гэж бодож авчихсан. Тэгээд амжихгүй сараад энэ одоо дэвшиж байгаа. За. Би энэ Эрдэнтеэ шугамсалж байгаа газар 30 гаруй жил ажиллаад Эрдэнттэй суусан. Тэгээд манай Эрдэнтэд бол таны нэр дэвшиж байгаа баяртай байна. Манай Эрдэнтийн гол асуудал бол энэ цагаан тавсны асуудал. Олон жил яригдчихж байгаа. Тэрийг одоо яаж шийдэх гэж байна? Шийдчихсэн шүү дээ. Одоо бид нар чинь сая засгийн газрын хурлаанаар оруулаад хаягдлаач хог нүүлэхээр болсон. Ажил нь эхэлсэн. Ухаан аймгаас Булган аймгаас гээд нийтдээ 8,000 га талбайг аваад засгийн газрын тогтоол аргаад тусгай хамгаалтанд аваад тэгээ хаягдлаач хон шинэ хаягдлаач хон манай өөрөө ийшээ суурьшлын бүсээс хол цалихныхаа доор байгуулагдсан болсон. Тэгээ үйл ажиллагаанууд нь бүгд сайн эхэлчихсэн шүү дээ. Тэгэхээр утгагүй цагаан тосго болно. Цацраггүй болно гэсэн. Тэр бол одоо ч их асуудал. Харин тийм манай олон жил яригдсан. Харин тийм. Тийм. Баярлалаа. За. Ороо гадарч байна тийм. Амжилт хүсье. За. Баярлалаа. За. За баярлалаа.